Захирал Цэрэн шимдэг байна. За, манай компани болохоор Бордо үйлдвэрлэдэг үйл ажиллагаа үндсэндээ явуулдаг. 2017 онд үүсгэн байгуулагдсан. За, шинжлэх ухаанд манай компани бол хөрөнгө оруулалт хийж эрдэмтдийн бүтээлийг үйлдвэрлэлд нэвтрүүлсээр бусад компаниудаас ийм ялгаатай юм аа. За, хөдөө салбарт болохоор стартап буюу гарааны нийт нэг 56 компани байгуулагдсан байдаг. Үүнээс бол 6 компани бойж гарсны нэг нь манай гарааны Beyond компани юм аа. За, манай компани болохоор онцлог нь бол үйлдвэрлэл, газар тариалангийн бүх үрт тариа болон хүнсний новоо хадлан бэлчээр бордоо нийлүүлдэг компани юм аа. За, одоо жишээлбэл манай энэ Дархан Реза гэж бордоо байгаа. Энэ бордоо болохоор ургамал газар тариалангийн хүрээлэнгийн эрдэмтдийн гаргасан бүтээл. За, энэ бүтээл маань болохоор бүх төрлийн тармилд хэрэглэж болдгоор давуу талтай байгаа. А Монгол орны хөрснөөс ялгаж авсан эрдэмтдийн бүтээл. За, дараа нь энэ Дархан гумат гэдэг байгаа. Энэ органик бордоог болохоор Монгол орны хөрс цаг уурын онцлог тохирснороо бусад бүтээгдэхүүнээс ийм давуу талтай болно. За, дараагийн бүтээгдэхүүн болохоор энэ жига гэдэг энэ ашигт бактери байгаа. Энэ бүх төрлийн нойл, септик, бас гахай шувууны аж ахуй үйлдвэрлэлд өргөнөөр ашигладаг байгаа. За, дараагийн бүтээгдэхүүн нь болохоор модны тэрбум модон зөрүүлсэн биогум гэдэг ингээд бордоо байгаа. Энэ болохоор ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум модон зөрүүлж гарсан бүтээгдэхүүн ээ. За, модны бизнес эрхэлдэг бүх аж ахуйн нэгжүүд маш сайн мэднэ. За, манай энэ бүтээгдэхүүнүүд болохоор оюуны өмчөөр баталгаажсан, үйлдвэрийн стандартаар баталгаажсаар бусад үйлдвэрээс давуу талтай. А мөн тухайн ургамал тус бүрд нь тунгийн норм судалгаа хийгдсээрээ бас давуу байдаг.